Бодлогоо гүйцээж. За, Алдаржавхлан гишүүний микрофоныг өгье. Яарад. За, би ч их олон юм асуухгүй. Бид нар одоо ингээд Наранбаяр сайдаа ер нь бид нар энэ Монголд шийдэхгүй асуудлыг энд яриад байгаа юм л даа. Бид нар хичнээн их хууль гаргаад, хичнээн том том хориг тавиад асуудлыг нөгөө том платформ эзэмшдэг компаниуд л шийднэ. Тийм ээ? Тэгэхээр та бүгд маань цахим хөгжлийн яам энэ тэр энэ компаниудаа яг хэр харьцдаг юм бэ? Тэд нар ер нь та нартай хэр одоо хамтын ажиллагаатай байдаг юм? Ер нь тоодог юм уу, үгүй юм уу? Энэ Facebook, энэ YouTube, энэ TikTok эдгээр ер нь та бүгд яг яаж харилцаж байна? Надад нэг тодорхой тийм одоо бас юу хэлж өгөөч гэж нэгт асуулт юм байна. За, хоёрдугаарт нь энэ Facebook гэж одоо хүүхдийн ч асуудал биш болсон, Монголын асуудал болсон. Дуртай нь одоо Facebook дээр live хийдэг, дуртай нь юм зардаг, за дуртай нь хүнийг доромжилдог ийм том хэрэгсэл болсон. Тэгээ цахим орчинд хүүхдүүдийг одоо гэмт хэргээс хамгаалахад энэ Facebook-ийн асуудал их хүнд байгаа. Тэгэхээр надад нэг ийм нэг санаа байх юм. Та би буруу ч хэлж магадгүй шүү. Ерөөсөө энэ Facebook-ийг 3 сар хааж үзвэл яад юм Монголд? Тэр эффектийг харвал яасан. Энэ гэмт хэрэг нь хаашаа шилжих юм? Ямар платформ руу шилжиж байна? Facebook-ээр амьдарч болно шүү дээ ер нь бол. Өмнө нь амьдарч болж исэн. Тэгэхээр ингээд нэг сар ч юм уу, 3 сар ч юм уу нэг хаах тийм санаачлаг энэ гаргаж болохгүй юу? Ерөөсөө бүхий л муу мухай бүх зүйл Facebook дээр явж байгаа шүү дээ. Энэ дээр нэг тийм тодорхой бас санал одоо сайд хэлээч. Би бол одоо нэг сар юм уу 3 сар хаачихад олон асуудал цэгцэрнэ дээ. Олон юмнууд харагдан да. Гэмт хэргийн нөхцөл байдал энэтэй холбоотой мó үгүй юм уу гэдгийг ч ойлгомжтой болж эхэлнэ. Одоо бид нар дандаа сайн хэлдэг шиг хуурай тоо ярьж явж байгаа. Одоо гадаа гардаг хүүхэд байхгүй болсон. Бүгдээр мэдж байгаа. Тийм ээ? iPad юм уу гар утастай л гэртээ байх. Яаж гадаа гаргадаг болох вэ? Яаж нийгэмтэй харьцуулдаг болох вэ? Энэ чиглэлээр боловсролын яам, засгийн газар ер нь юу бодож байна вэ? За, энэ гурван асуулт эхлээ асуучих. Тэгээд хариулт авъя. За, Наранбаяр гишүүний микрофоныг өгье. 8 дугаар микрофон. За, баярлалаа. <clears throat> Тийм, би таны сүүлчийн асуулт, сүүлийнх нь асуултад хариулъя. Харин одоо энэ ажлын хэсгийг одоохондоо ахалж байгаа манай Гантлага зөвлөх бас хариулаад явна. Тэр Австралийн холбоотой юмнуудыг. За, тэгэхээр маш сонирхолтой санал байна. Та бас их их сонирхолтой тийм саналууд ярьдаг, их тийм шинэлэг ийм юм. Тэгэхээр энэ нэрээ би бас төсөөлөд бодоол үзлээ л дээ. Би өөрөө 101 мянган одоо дагагчтай. Тэгээд ийм хүн. За, тэгээд 6 сар хэрвээ Facebook-гүй болчвол одоо бидний мэдээлэл яаж хүрэх вэ? Манай медиа буюу манай хэвлэл мэдээлэл өөрөө яах вэ, тийм ээ? Гээд нэг ийм их л сонирхолтой л орчин үүсэх юм байна зүгээр. Ковидын үед бол хил хаагдана гэж хэн ч бодохгүй байж байгаа л хил хааж үзсэн. Ингээл ийм юм энэ Facebook-гүүгээр одоо энэ орчин үеийн нийгэм одоо энэ Insta ч гэдэг юм уу ийм SNS-гүүгээр нэг 6 сар байгаад үзвэл яах вэ гэдээ ингэх юм бол их л сонирхолтой л байна. Зүгээр симуляц дээр бас хийж үзэж болох юм. Симуляц дээр тийм ээ, симуляц дээр. А тэрнээс биш одоо яг энийг ингээд шууд хаавал эдэргээд ингэх юм бол бас их энэ чи энэ оролцоонд суурилсан ардчилал, за ардчлалын бас нэг хүн өөрөө өөрийнхөө үзэл бодлыг чөлөөтэй дэлгэдэг талбар хэн ч гэсэн одоо өөрөө бас энэ сэтгүүлч шиг юм бичээд олон хүнд уншуулдаг юм бас боломж эдэргээл олон юмнууд байгаа. Тэгэхээр зэрэг ийм зүйл нь бол хүний хэвлэн нийтлэх одоо эрх чөлөөтэй бол бас шууд холбогдож магадгүй учраас бид бас болгоомжтой хандах ёстой гэж бодож байна. Бид бол 16 нас хүртэлх хүүхдийг, өөрөөр хэлбэл иргэний хуулийн тэр 15-ын 2 дээр байдаг тэр эрх зүйн бүрэн чадамжтай болтол нь л одоо тэр хүүхдийг хамгаалаад хязгаарлалт оруулаад оролцоог нь бас зохицуулаад ингээд явъя л гэсэн ийм л юм байна. Тэрнээс биш яг энэ одоо нийгмийн энэ сүлжээний орчны чөлөөтэй байдлыг бол энэ хадгалж явах ёстой л гэж ингэж бодож байна. Гэхдээ таны энэ санал бол маш их сонирхолтой байна. Баярлалаа. За, 7 дугаар микрофон. За, хууль зүйн байнгын хорооны эрхэм гишүүдийн оройн мэндийг эрье. Ер нь энэ бид бүгдийн ер нь боловсролын яамн дээр санаачилсан. Өөрийгөө уучлаарай, танилцуулаарай. Би Гантулга боловсролын сайдын зөвлөх энэ ажлын хэсгийн ахлагчаар ажиллаж байгаа юм. За, энэ ер нь бол маш товчоор хэлэх юм бол одоо дэлгэцийн донтолт гээд байгаа юм байна. Яг настай хүмүүс бид нар өөрсдөө архины хамааралтай болдог. За сүүлийн үед хар тамхины хамааралтай болж байна. Хүүхдүүд маань дэлгэцийн хамааралтай болцсон. Яг тархинд нь тэр яг адилхан бодисын ялгараа явж байхад бид бүхэн харж чадахгүй байгаа. Энэ ганцхан Монголын асуудал биш. Дэлхий даяар нүүрлэсэн асуудалтай л түрүүлж энийг барьж явъя гэдэг ийм санаачилгыг боловсролын яам дээр яригдж ирсэн. За тэр олон улсын компаниудаа үндэстэн дамнасан том компаниудаа тулнаа. Одоо Австралийн хууль дээр бол хэрвээ тэр 16-аас доош насны хүүхдэд аккаунт нээчихсэн байх юм бол За 7 дугаар микрофон саяхаа гүйцээгээд хариулаарай санкц эднэрийнхээ тухай. За Австрали бол тухайлбал Facebook дээр аккаунт хүүхдүүд аккаунт нээчихсэн байх юм бол 30 мянган австрали долларынхаа ийм торгуул тавьдаг юм билээ. За одоо Metaverse-өөс боловсролын яамтай энэ асуудлаар харилцъя. Бид нар ер нь дэмжиж байгаа гэдэг ийм одоо юу байр суурь илэрхийлсэн. Тэр гурван network-ээс TikTok-аас бусад нь Австралид ч гэсэн ер нь дэмжиж хамтраад ажиллаж байгаа юм билээ. Та бүхэн сонирхолтой өнөөдөр дөнгөж өнөөдөр Asia News Network дээр энэ бид бүгдийн санаачилж байгаа ажлын мэдээ гарсан байлээ. Тэр Монгол улсаас яг энэ хүүхдүүдийн цахим орчинд хамгаалах тал дээр санаачилгатай ажиллаж байна. Яг одоо их хурал дээр энэ асуудлыг ярилцаж байна гэсэн байдлаар мэдээ гарсан байлээ. Тэгэхээр бид бүгд энэ нэг эхлүүлсэн ажлаа бариа хийх юм бол хүүхдүүдэд маш эерэг үр дүнтэй ирээдүй бааштай хэрэгтэй зүйл болно хаа гэж бодож баярлалаа. За. Өшөө за цахим хөгжлийн яам нэгдүгээр микрофон. За гишүүний асуултанд хариулъя. 2019 оноос хойш Meta, 2020 онд YouTube, за 2024 оноос TikTok, X платформудтай манай харилцаа холбооны зохицуулах хороо бол ингэж шууд хамттай ажиллагаа өргөжүүлж ажиллаж байгаа. За энэ Азийн бүс хариуцсан одоо байгууллагатайгаа шууд мэдээлэл солилцох одоо тэр нөгөө тодорхой нөхцөл байдлууд дээр дасан сэргийлэх асуудлууд дээр бол шууд бодлогын түвшинд хамтарч ажилладаг. За YouTube Kids-ийн асуудлыг өмнөх бас гишүүн хөндөж ирсэн. YouTube Kids app-ыг Монголд ашиглах боломжтой талаар бас цаашид энэ ашиглах хөгжүүлэх асуудлыг нэвтрүүлэх тал дээр бол манайхаас бол хүсэлт хүргүүлсэн ажиллаж байгаа. За Алдаржавхлан гишүүн тодруулъя. За Наранбаяр сайд би бас одоо хоёулаа олон жил хамт ажиллаж байсан. Гэхдээ зүгээр миний энэ санал бол зөв та хэд нэг туршаад үзээсэй л гэж бодож байгаа. Нэг сар ч юм уу. Заавал хүмүүсийн хэвлэл нийтэх эрх чөлөөг хаах гаагүй. Эффектийг хармаар байгаа. Ер нь бол энэ дээр та засгийн газрын гишүүний хувьд анхааралтай тавьж үзээч гэж. Хоёрдугаар саяны тэр юуны хүн цахим хөгжлийн газрын хүн бид нар бичиг явуулсан байгаа. Ер нь та нартай яг яаж харилцаад байна? Ингээд асуулт тавих чинь маш хурдтай хариуг чинь өгч гин үү? Эсвэл ингээд удаашруулад та хэд юм хүлээлтийн байдалтай байд юм уу? Тэр том корпорац та бүгдээ Монгол улстай хэрхэн харилцдаг юм? Тэр надад нь хэлээд өгөөч. За нэгдүгээр микрофон. Өөрийгөө танилцуулаарай. Харилцаа холбооны зохицуулах хороо зохицуулалтын газрын дарга Т. Баттулд. Алдаржавхлан гишүүний асуултанд хариулъя. За харилцаа холбооны зохицуулах хороо нь 2019 оноос хойш Мета компанитай хамтын ажиллагаа эхлүүлээ явж байгаа. За Мета компани хамтын ажиллагааны хүрээнд бол хууль бус контентыг Мета платформоос устгуулах хүрээнд бол хамтын ажиллагаа явдаг. За холбогдож ажиллаж байгаа төв нь бол Ази Номхон далай хариуцсан төв буюу Сингапурт байрлаж байгаа Мета компани офистой харилцдаг. За Мета компани офист бол бид хэд офисын за Монгол болон Төв Ази, Непал, Шри Ланкыг хариуцсан мэргэжилтэнтэй нь бол шууд бол холбогдож бол ажиллаж байгаа. За бид хэдийн хүсэлт тавьсан хариултанд бол ер нь бол боломжит хугацаанд бол хариу өгдөг. За ялангуяа хүүхэдтэй холбоотой хүүхдийг одоо ялангуяа бэлгийн хүчирхийлж уруудсан. Нэгдүгээр микрофон гүйцээгээд хариулъя. Хүсэлтэнд бол хурдан хариу өгдөг. Тий, хурдан хариу өгдөг. Хүүхэдтэй холбоотой асуудал бол 1-2 хоногийн дотор хариу өгдөг. Наранбаяр сайд хариулъя. За тэгэхээр бас Алдаржавхлан гишүүн яг хэлж буй нэг үзээд алдвал гэх. Тэгэхээр зарим нэг сургууль дээр бид бас үзье, тийм ээ. А тэртээ тэргүй бас харилцах юунууд нь, платформуд нь бэлэн ийм сургуулиуд олон байдаг. Тэгээ тэн дээр бас хааж үзээд, тэгээ зөвхөн одоо тэр платформороо харилцаад ингээд яваад бас нэг туршиж үзэх бас боломж байна гэж харлаа. Баярлалаа. За, Ариунзаяа гишүүний.